Сайн байна уу? Та бүхэнд Монгол Шуудан хувьцаат компанийн Марк үнэт зайлс бэлтгэн нийлүүлэх төвөөс танилцуулж байна. Та бүхэн тавтай морилтон. Монгол Шуудан компанийн Марк үнэт цаасны бэлтгэн нийлүүлэх төв маань 1994 оноос 24 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа үйлдвэр байгаа. Манайх дугтуйны стандартын дагуу таван төрлийн C4, C5, C6, DL цонхтой цонхгүй гэсэн таван төрлийн дугтуйг стандартын дагуу өдөрт 40 мянган ширхгээр жилд сая 700 мянган ширхгийг үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр байгаа. Манай компани 2008 оноос 2018 оныг хүртэлх 10 жилийн хугацаанд хэрэглэгчдэд эрүүл соёлтой хэрэглээг бий болгохын тулд нийт 30 гаруй нэр төрлийн мөнгөний дугтуйг үйлдвэрлээд одоо тасралтгүй 10 жил болж байна. А 2018 онд бол бид нар 30 гаруй нэр төрлийн мөнгөний дугтуйг үйлдвэрлээд хэрэглэгчдэд барьж байгаа. Мөнгөний дугтуй маань сар шинийн баяр, тэмдэглэлт баярууд, март, валентин, төрсөн өдөр, байгууллагын үйл ажиллагаа, хурим, спортын арга хэмжээ, буяны үйл ажиллагаанд зориулан 30 гаруй нэр төрлөөр хэвлэгдэн худалдаанд гараад байгаа. Мөн албан байгууллага, хувь хүн мөнгөний дугтуйн дээр логогоо тавиулах, захиалах тийм бүрэн боломжийг Монгол Шуудан компани танд бий болгон ажиллаж байна. Мөнгөний дугтуйг та Улаанбаатар хотын 40 гаруй шуудангийн салбар, 21 аймаг, 330 сумаар дамжуулан худалдан авах боломжтой. Мөн E-Mart, мини сүлжээ дэлгүүрүүдээр дамжуулан худалдаалагдаж байгаа. Мөнгөний дугтуйг сар шинийн баяраар хэрэглэснээрээ та эрүүл, зөв боловсон зохистой, соёлтой бөгөөд хүндэтгэлтэй хэрэглээг бий болгож байгаа. Манай дугтуй нь дэлхийн стандартад нийцсэн эрүүл ахуйн аюулгүй байдлыг өндөр хэмжээнд хангасан, хүний биед хор нөлөөгүй цаасаар үйлдвэрлэгддэг байгаа. Мөнгөний дугтуй маань өмнөх жилүүдэд А замсартай буюу хажуу талаасаа онгойдог уутан хэлбэртэй хэвлэгдэж худалдаанд гарч ирсэн бол 2017 оны 4-р улирлаас эхлэн Европ амсартай дээрээсээ онгойдог дэлгэгддэг хэлбэртэйгээр худалдаанд гарч орлуулагдаж эхлээд байгаа. Нэг ширхэг мөнгөний дугтуйг 200 төгрөгөөр худалдан авах боломжтой. Мөн та шуудангийн хамгийн ойрхон салбар дээрээсээ очиж мөнгөний дугтуйг авахаас гадна шуудангийн лавлах утас 18 тэгдэг 16 13 утсанд захиалга өгснөөр таны хаягийн дагуу шуудангийн үйлчилгээ хүргэгдэх болно. Соёлтой хэрэглээг бий болгон та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй.